Өрсөлдөж. Одоо гоо байж юм. Бичлэг хийж штий. Энэ охиныг надад. Ямар хөөрхөн нэртэй контент ороод ирвэ. Хоньчин лавга гинэ. Нэрнгээсээ яг хоньч хүүхэд юм. Жинхэнэ YouTube thumbnail байна да. Хажуудаа Шаямалын царайг хийжээ. Өдөр болгон бараг бичлэг хийгээд байгаа юм биш үү? YouTuber tier list. That's crazy. Тэгээ Шаямалтай уулзахын тулд 80 км-ийг туулав гинэ. Танай хүн мундаг юм байна. Оппоо дарж байгаа те. Гонигтай. Yeah. W transition. 80 км-ийн зайтай би Жаргалантад байдаг байхгүй Төв аймгийн Жаргалант. Тэгээд энд ямар ацаа хийж ирсэн бэ гэвэл нэг юм болж байгаа. Өмнө нь болгоод ямар ч Шамилтай уулзаж ирсэн байна. Одоо хоёр дахь уулзах гэж байгаа юм байна. Тэгээ өмнө Оппотой уулзсан байхаар харагдсан юм байна. 35 сарын турш барьцагсан. Welcome back, mate. Okay. Саяны харагдсан постерыг ингээд зурсан байгаа. Тэгээ YouTube суваг гарын үсэгтэйгээр. Та хоёр дахь гэр. Гол нь хүмүүс нь байвал энийг үгэн л дөө. Гэлтэй юм аа. Байгаасаа л гэж бол. Гэтэ яг бас энийг өгөх хэрэгтэй. Оо юу вэ дураа харсан ба. Би бол нөөрөө Яа да. 50 олон 55 50 байх хэрэгтэй тийм. 50 okay, 50 байна. Олон 50 байх хэрэгтэй. Энийг өгөөд танад. За манай дүү нар эхлээд өөртөө орчих. Зүгээр зүгээр. Одоо энэ ардынхаа зургийг ус өгөөрэй. Аа, болохгүй чи юу? Чи юу хийж байгаа чи? Амар тийм гэсэн. Өгнө шүү. Өгнө шүү дээ. Байж л та. Яа өмнөөс сандрах юм бэ? Байж л та та нар. Чи хүн сандаргаа. Баяртай 80 км явж ирсэн. Ой чи дугуй байж. Апана нэг өрсөлдөж. Дугуй байж энэ. Бичлэг хийж чи. Энэ охиныг надад 80 км явж ирээд ямар ч дажгүй гэнэтлээ. Миний санаа тий Жаргалантаас ирсэн. Жаргалант чинь Одоо энэ Төв аймгийн. Тэгээд энийг өөрөө зурсан юм. Тий. Оо вау. Манай кино багийнхан Надаас үгүй. Кино багийнхан зурсан. Гоё кино. Okay. Бас тэ иччихсэн, сандарч иччихсэн очиод өгчөж байгаа байхгүй юу? Тэгээ та нар байсан бол тэр булан нуугдчихж байгаа шүү дээ. За намайг тоохгүй хоо гэж та холоос харж байгаа шүү дээ. Заавал агуулч та нар байж байгаа бол намайг та нар. Энэ та нар ой Тинэш Тинэш. Яа гэж зүг даруулсан зургийг аваад зугтааш юм уу? Хай. Чи яаж байгаа юм бэ чи? Энэ ахтай цай гэсэн. Энэ хүүхэд ингээд влог хийж байгаа байхгүй юу? Тэгээ цуг авахулсан байсан юм зураг байсан чинь нэг хүүхэд зургийг авч зугтаагаад тэгснэ шавь бид авчид өгч тэгснэ энэ ахтай цай гэсэн гэдэг өгч. Ямар гэгээд контент тарих тайшиж амар хөөрхөн контент. Ай чи энэ ямар би чи яаж байгаа юм бэ чи? Би ямар Зөө. Зөө зөө. За, дахиад зүтгээгээ тарьсан байхаа. За, тэгэхээр би гэртээ эргээд ирсэн байна. So cute. Харж байгаа. Энэ манай хэсэг шигнүүд байна. Тэгээд ямар тач хоёр дахь гэр гэсэн уран сайхны киног бол зүүн хараад очиод мөнгө хараад чуулгад үзээд хүмүүст нь өөрийнхөө яг өгье гэсэн юмаа бол өгч чадлаа. Тэгээд энэ удаагийн бичлэг маань энэ хүрээд ерөнхийдөө дуусч байна. Тэгээд бичлэг таалагдсан бол энд харагдаж байгаа лайкн дээр дараад, тэгээд бас subscribe дарах юм бол дараа дараагийн маш сонирхолтой бичлэгүүд ороод явах болно. Тэгээд бичлэгээ хүлээнгээ бас миний хуучин хийсэн бичлэгүүдийг үзээд явж байж бас болно. Хангалттай их хугацаа орох болно тийм. Тэгээ ямар тач шинэ бичлэгүүдээр уулзлаа. Түр зуур баяртай. Хоёр дахь гэр уран сайхны кино бол ерөнхийдөө маш сонирхолтой.